рядынчыды механик жуулагчда. Та бүхэн амар сайн байцгаана уу? Ургац баян унат сарвин тав тай сайхан намаржиж байна уу? Монголын үндэсний радиогийн ургацын далай нэвтрүүлэг 57 дахь намрынхаа 23 дахь дугаарыг Сэлэнг аймгийн Орхон дуулсамаас сонсогчдаа бүхэнд шууд бэлтгэн хүргэж байна. Бид яг одоо Сэлэнг аймгийн Орхон дуулсамын Соломтын 128 га гэдэг талбай дээрээс нэвтрүүлгээ хүргэж байна. Тэгэхээр бид энд Сэлэнг аймгийн Орхон дуулсамын тарайланч Баянмөн хахтайгаа одоо яг ингээд тарайн цагт байж байна. Өнөөдөр бас их нартай сайхан тогтун сайхан өдөр байна. Урах зарим байна уу? За, урах цинжил ер нь сайхан байна. Энэ жилийн үед бол жоохон хур ураа эхөөхөнтэй. Урах цэлэмгөө жоохон оройтч болт жоохон оройтсан болохоос ер нь урах сайн байна. Харицангуу одоо манай 128 га гэхэл одоо сумын урагц тогтолтоор гаагаас нэг 20 центр гэж тогтцоод одоо унж байгаа байдал нь бол нэг гаагаас нэг 25 центр урагц авч явах шиг байна. За, энэ жил яг манай Орхон дуулсамын үед бол харицангуу тогтоо яг эд тарайны болцсон үеэр бол байнга л бороотой хурдтай байсан. Тэгээд тэр утгаараа тарай жоохон оройтсон, жоохон цавуулаг унсан тиймэрхүү байдалтай байна. Саяны энэ хүндрэлүүд бол харицангуу гайгүй өнгөрлөө манай. Энэгээр гайгүй өнгөрлөө. Тий, шүргээд л өнгөрчлөө. Уржигдрийнх л гэхэд өглөөгөр нэг жоохон баргаж ирээл тэгээд зогсцсон. Оройхон доо нэг ваг шиг хайсан. Тэгээд ер нь ажил бол нэг саадсангүй гайгүй явж байна. Тэр энэ Алтайски сортын үр өнөө тийм. Алтайски 75 гэдэг нодлонгийн элит үр хнаад тийм. Тийм байна. Ер нь сайхан ургасан. Ер нь манай компани хувьд миний зүгээс бол үрийн соор цорил дээр нэлээ анхаарад байгаа. Ер нь л орж ирсэн болж өгвөл нэг 2 жил болоод нэг соор туршдаг, нутгшуулдаг. Тэгээ болж өгвөл тэрийг авч үлдээ нэг 2-3 жил нутгшуулад аваад үлдүүлэх зүгээр гэдэг юм. Тэгээд бууж байгаа будааны чиг цавуулаг натур яаж байна? Чандар ямар байна? Манай энэ талбайгаас бол цавуулаг нэг 23 дөрөвтө, натур нэг 760-тай. Ер нь болцооны за нэг 13-14% чигтэй бууж байгаа. Энэ бол харьцангуй миний нэлээд гайгүй талбайнуудын нэг өөрштэй байл л доо. Тэгээ хашаад ингээ хашаажуулаад мал хугаа хамгаалаад ингэсэн болохоор сүүл рүү нэлээд аятайхан болгочиж орж байгаа юм. Яг холынхон талбайнууд малын хөлтөө лөө малгайгаа улаа гэнэ аваа дуус. Эе, харьцангуй талбайгаас л болж ийн юм жил. Ерөнхий маасараа бол ер нь цавуулаг жоохон унжи. Цавуулаг чиг. Хуртаа ерөөсөл дулаан дутчихад байна юм жил те. Үндсэндээ нөгөө дулааных нь нар гарах нь багасчихсан байнгын л хур бороотой чигтэй бүрхэг байсан болоод одоо ингээ дулаан дутаал ингээ жоохон оройтлоо. Цавуулаг нь жоохон буурж угаагдсан тийм тал үзэж байна л да энэ жил. За, будаагаа хайш нь борлуулж байна. Борлуулалт ямар вэ? Борлуулалт бол ер нь манайх бол одоо ер нь борлуулалт хангалттай явж байна. Зөвөр бага саг нэг тэмэр мэврийн нэг юунууд байх юм. Бэрхшээлүүд. Нэг сам мангас маань тэмэр нэг зохицуулаад нэг өөрсний тэмэр мэврээ татдаг байсан. Энэ жил бол тийм байсангүй. Тэгээ өөрснөө л ер нь жолооч нартайгаа зохицоод харьцангуй Улаанбаатар гурил үеиг гурилын тэр бол юу яаж байгаа. Өөрсний тэмэртэй байгаа. Тэгээд миний хувьд бол одоо Улаанбаатар гурил үеиг гурилд дархлаа. Хөдөө чихээ самт одоо хуучнаа тарайл эрхлэх дэмжих санд төшааж байгаа хөдөл салбар дээр. Ингээ гурван газар төшааж ийн одоогийн байдлаар нэг Улаанбаатар бол нэг 800 га тарьсан. Нэг 700 арай хүрэхгүй га ураж ийн одоогийн байдлаар төшаалт нэг 1000 тонн удаа явуулчихсан. Ийм үзүүлэлттэй. Ажлынхаа дүгнэлт дээр бол одоо нэг 85-90% ажлын гүйцэтгэлтэй явж байна. Үүн одоо энэ жил бас л ер нь жилийн жилдлийн гурилын үйлдвэрүүд байна их л дуурдаг л дээ. А яг гоо энэ жилийн үед бол хөдөө жоох яам маань бол гайгүй дуугарсан тий. За, 800 гэдэг нь яг бид нар чинь нэг санда нэлээд үр зээл тавьдаг тий. Тэрэндээ 800 гэдэг дуурсан. Худалдаа агуултаа бол нэг 750 гэж дуурсан юм байна. Тэгээ бид үгдийн хувьд бол одоо санда жоохон төлхөөхөн явуулах бодолтой байна. Миний хувьд бол одоо үр зээл гэдэг юм байхгүй. Хүсэлт мөсөлтөө явуулаад одоо таных худалдаа агуулт хийгээч. Манайх талбад үрчээд ер нь жоохон хүндхэн байгаа шүү гэж сангийн дарга руу Жомьёсрын дарга та ярьж ийж нэг тээвэрлэлтэй хэлсэн гэдэг одоо
Урлын үйлдвэрүүд ер нь одоо ямар үнэн хэлж байна яаж авахар вэ? Одоо урлын үйлдвэрүүд маань ер нь сүулдэл нэг тооцооны хэлэх үед нэг тиймэрхүү иймэрхүү гэдгээл ярьдаг. Энэ жил алтан дараа бол саяхан 630-аас 690 гэсэн үн л дугуурлаа. Тэгээд одоо мэдээж энэ жилийн удааны чанараас шалтгаалаад одоо нэг 630 мөчлөөр нь очил одоо бас ч гэж яах вэ? Бидний бүтэн жилийн хөдөлмөр юм байна. 2 жилийн хөдөлмөр шүү дээ. Нодингийн өрш. Гурлын үйлдвэрүүд маань төрүүлж өн дугуурдаг бол жоохон тийм байгаа. Гэхдээ яг өгж авалцаа сурцгий. Тэгэл нэг нэгэндээ итгээл өгж авалцаа л явж байгаа. Үүн бол ер нь жоохон доошоо одоо нэг үзүүлэлтүүдээсээ болоод 1 2 3 4 дугаар ангил гэж байгаа. Тэгэл тэр нэг 20 20 цаасаар л унах бол ер нь урд нь тийм байсан юм. Нодин ч одоо 660-аар явж исэн бодаа штэ. Тэгээ энэ жил одоо 660-аас айгуул бол магасч л орхон шиг байна. Тэгээд одоо харьцангуй зах зээлэд байгаа, хилгээл хаагдцсан энэ өвчин зовлонтой байгаа үед юм их үн их өндөр өсөж байгаа. Одоо хилгээлийн байдлаас л шалтгаалж байгаа бах. Тэгээд багсаг хөдлөлөө латаалхтаа явж байгаа. За ер нь гайгүй сайхан хуур авдагнуудаа бол юу руугаа явуулж байна? Гурил өдрүүгээ явуулж байна. Тэгээ ерөнхийдөө бол нэг 3 дугаар шатлалын будаанууд төрөвч нь явсан. Одоо ёо энэ ядаж нэг 2 дээр очих болоо да. Цавуулаг нэг 22 23 та байгаа. Натуур нэг 760 та байна. Чиг бол 13-аас 14 та байгаа. Манай энэ хурааж байгаа талбаанууд бол сайхан байна. За одоо ч нэг 120 30 га үлдсэн. Бид нар нэг 3 4 өдрийн ажил үлдэж ин да. Одоо бол нэг хангаад ингэ айлгаа цандрагаад байхгүй баха гэж бодож байгаа юм. Урхцаа хэгдлгүй ер нь яйтай авчих баха. Тарснаас л ош ер нь л урамшнаас ихсүүлэл технологи ол зүв барьял. Тэгээд хорог рефцит одоо сүүлийн үе чинь юм а технологи ол их сайн барьдаг болсон л доо. Мал ер нь ямар байна? Одоо яг энэ энэ мал ороод талбай ажир руу ороод ирсэн билээ тийм ээ. Тэ энэ мал ер нь харьцангуй хэцүү манай орхон тус юм. Манайх чинь сэлэнгийн одоо хамгийн олон малтай сум шүү дээ. Одоо энэ баруун талаас алимтэн уу дахт ус дээр шилжээд ирэх юм. Тэгэл одоо зовлон бол малын зовлон бол их байгаа. Энийг одоо яаж зохицуулвал энэ орхон туулч нөгөө тариалангийн бүс нутагт орсон уу? Орлого яг хүн чинь сэлэнгийн аймаг чинь тэр жигэрэл байгаа юм чинь. Одоо сэлэнгийн аймаг тэр жигэрэл байна. Төв аймгийн нэг хэдхэн сум аа нарын сумдууд байна. Булганы нэг хэдхэн наадлын хэдэн сум л байна шүү дээ. Эднийг л угна тариалангийн бүс нутаг гэл мал өхөн иргэдэг л одоо гэн оруулахгүй гэж аль хэзээ нэг шийдвэр гарсан шүү дээ. Тэгээд одоо тэр нь хэрэгждэггүй малчт нь жоохон хумсар жоохон тийм байх юм. Хашаажуулаад ингээд бардаггүй. Хашаа хороо өвдчихин. Бог малтай айлууд нь нүүдэл суудлаа хийхгүй. Яг л талбай хажууд дээрээс одоо та өтрийг ярьцгаа энэ тариа хажууд тариа талбай хажууд. За энэ бол яг харьцангуй хашааныхаа гадаа байгаа. Тий. Тий. Тэгэл бид нар чинь нэг холуур хашчиж чаддаг энэ малч чинь бас хилэм биш нэг яг нэг 10 15 метр тэл нэг техник эргчгээр л хашдаг юм л да. Одоо эн чи үнээр амт гэж ихтэй юм байгаа шүү. Аль альтл нь л уг нь ухамсарлал нэг тариалдараа соёолол эргэт нь одоо нүүдэг газраа нүгэл жоохон толгоогоос олдчихвол эн чи 10 сарын 15-ны хүртэл мал үхэн эргэт бол тариалгийн талбаар ойртохгүй хөлтэй шүү. Тийм тийм. Тэгээ энэ жил одоо харьцангуй тариал ухраалт хөндөвч шүү. Засвараа та ойлж гин ургац оройтсан байна. Ингээд их чинь нэг жоохон дэвчээртэйгэн шиг алсхан байж байгаа. Яаж өөж хоороод ирдэг бол үгүй зүгээр л. Уралдаа л ерөөсөө юу уралдаж орж ирэх нь гэдгээр нүүхгүй ингээд талбай ажилтал цусчиж байгаа л да. Хэцүү байна. Энд чинь ерөөсөө ургацсан талбаар үтгэл өрнөштэй талбаар үртэл орох хөлтэй шүү дээ тий. 20 сая метр хашаа барьлаа. Тэгэл урдаас оруулж ирэх юм үн нисчхийн дээврийн зардал нь одоо нэг шалан зачаа чинь 30 35 саяар орж ирлээ л хин 3 4 сая төгрөгөнд л орж ирдэг байсаа чи 30 сая болол явчихор чи бид нар тэл хүн тасж байгаа юм л. Та Монголын үндэсний Харадэгийн ургацын далайн нэвтрүүлэг 57 дахь намынхаа 23 дахь дугаарыг Сэлэнг аймгийн Орхон тулсамаас бэлтгэсэн сонсогч та бүхэнд хүргэлээ. Манай энэ удаагийн нэвтрүүлэгт Сэлэнг аймгийн Орхон тулсамын дараалалч Баян Мөнх оролцлоо.